За сайн байцгаана уу. За энэ диск програмыг ашиглан ажлын компьютер гоолуугаа хандаж ажиллахад дэлгэцээ хэрхэн томруулж ажиллаж болох вэ гэдэг дээр та бүхэндээ бяцхан тайлбар хүргэе. За энэ ремоут диск хэсэгт энэ диск програмынхаа ID-г оруулна. За ажлын компьютер логоо нэвтрэх нууцгаа оруулна. Тэгэхээр ажлын компьютер нэгтсэн. За. За тэгээд та энэ диск програмынхаа display settings гэсэн батган дээр тараад full screen mode гэсэн тасаа өгчих юм бол таны ажлын компьютерийн дэлгэцтний компьютер дээр full байдлаар харагдах болно. За. Тэгээд буцаад гарахаар бол энэ диск програмыг ашиглана. За тавхан дээр ажиллаа.